Засгийн газрын ээлжид хуралдаан боллоо. Хамтарсан засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт туссан дэд бүтц бүтээн байгуулалтын 14 мега төсөл хэрэгжүүлнэ. Үүний нэг нь харилцаа холбооны үндэсний хиймэл дагуулт төсөл юм. Уг төслийг өнөөдрийн засгийн газрын хуралдаанд танилцууллаа. Улсын хэмжээнд аймаг сумын төвүүдийг өндөр хурдны шилэн кабелийн сүлжээгээр холбох ажил эрчимтэй хийгсэн. Гэвч 2023 оны байдлаар хүн амьдрах боломжтой нийт газар нутгийн 23.8% нь газрын болон үүрэн холбооны сүлжээ нэвтэрсэн. Үлдсэн газар нутгийн ямар нэгэн сүлжээнд холбогдоогүй байна. Одоо чинь хүүхэд алга болдог. Одоо бид нар чинь хүүхдэд болдог. Гэмт хэрэг үлддэгдэг, тогтоож чаддаг. Энэ байдал бол бид нар хиймэл дагуултаа болсноор давуудлууд үүснэ. Агаарын бохирлыг хэмжинэ. Цагаан агаарын өржсөн одоо сэргийлэх бүх талын мэдээллүүдийг авна. Ийм боломж олох бүрдэж байна. Зуудын гамшиг бол 10%, ойн төмрийн гамшиг 10%, малын өвчний хорогдол 10%, аслагдсан бүс нутгийн эрүүл мэндийн зардал 10%, буурна харилцаа холбооны тээврийн холбооны зардал бол бас 10%, боловсролын ялгаа бол 50% буурна гэж тооцож байна. Хэдийгээр цахин боловсрол гэдээ яриад үүдэг мөртлөө хөдөө орон нутгийн цуугаа малчит маань одоо интернетэд тийм өндөр хурдаар орох болцоо бол төдийлөн байхгүй. Хүн болгон тэр Starlink-ийн өндөр төлбөртэйгээр одоо хамрагдах болцоо байхгүй. Тэгэхээр ийм давуу тал үүсэж байгаа. Бид нар үндэсний хэмэлт дагуулыг хөөрсөн нийгэмд үзүүлэх шууд бус нөлөөллийг бас ингэж тооцож үзсэн. Үндэсний хэмэлт дагуул төслийн бол хөрөнгө оруулалтуудыг ингээд тооцоход бол зардлаа нөхөн дээрээс нь шууд бус нөлөөллөөрөө бол энэ өөрөө маш өндөр одоо давуу талтай гэж үзэж байгаа. Дээрээс нь одоо гурав дахь хөрштөө хамтарч хөөрснөрөө геополитикийн хөвдөж гисэн хамгийн зөв шийдвэр болж байгаа. Цаашид улс орныхон хаанч интернет толбогдох харилцаа холбооны дэд бүтцтэй болохын тулд бааз станц байгуулж шилэн кабелаар интернет оруулах бол нийт 29.8 төгрөг хэрэгцээтэй байгаа юм байна. Үндэсний хиймэл дагуултыг 36 км хөргөж чадвал улс орныхон хаанч интернет толбогдох боломжтой болох юм.